За дараагийн бодлого нь энэ спууч дээр байгаа Апрам өдөрч байт юм байна. За энэ бодлого байна. Катын долларын систем гэдэг. Энэ нөгөө дээр нэг яасан тэрэн дээрч байт юм байна. Timus гэдэг сайт дээрч байт юм байна. Катын долларын систем гэдэг бодлого байна. За энэ бол харин нөгөө юунаасаа өөр. Дөрвөчийн бодлого би нэг том тоотой байна гэдэг хэсгийг хайцсан байгаа тийм. Тэгж бүцэх систем. Тэр бодлолт нь бол зөв юм шүү. Одоо яг уу санаа нь зөв гэдэг байна шүү дээ. Одоо энэ дээр бол тийм олон оронтой тооч арай гарахгүй байх. Зүгээр л динамик санаагаар болоод гарчилдаг болоо. За бодлогын үүрэг нь болохоор юм. Катын долларын систем дээр катын долларын систем гэдэг ерөнхийдөө бол бид нар 10-таас гадна 2-ын долларын систем, 8-ын долларын систем тийм ер нь тэг хэддийнх ч байж болно гэж мэдж байгаа шүү дээ тийм. Жишээ нь одоо хэддийнх 30-ын тооллын систем гэж бол байж болно шүү дээ тийм. 30-ын тооллын систем гэвэл цифрүүд нь 0-оос ахуулаад 30-оор орохгүй тийм. Тэгээ 29 хүртэл байна гэсэн үг. 10-ын тооллын систем гэхээр 10 гэсэн цифр бол байдгүй шүү дээ. 9-гээл дуусчдаг. Яг нь тэр 10 гэдэг нь нөгөө юуных нь ер нь суурийнх нь утга. 30-ын тооллын систем гэвэл 29 хүртэл цифртэй. 0-оос ахуулаад 29 хүртэл цифртэй байна л гэсэн үг. Тэгэл нөгөө үржүүлж хуваахын тэр нь бол адилхан шүү дээ тийм. Хэрвээ бид багнаар нэмж хасаа үржиж хуугаад байгаа гэвэл яг багнаар тавьж байгаа л нэмж. Зүгээр яг одоо жишээ нь 2-ын тооллын системээр бол бид нэг зүрхий нэг дээр нэгийг нэмэнгүүт 10 гарчдаг л жоохон сонин тий. Жижигхэн тоол, жижигхэн суурьтай учраас зүгээр хоёр хамгийн жижигхэн цифрийн хооронд нэмэнгүүт 10 болчихдог. За тэгэхээр энэ дээр бол 30 ч гэж гарахгүй байна дөө. Катын тооллын системд n оронтой тоонууд гэх нэлээдэн тоо байж таараа тий. Тэднэр дотроос 2 тэг дараалж ороогүй бүх тоонууд хэд байхыг олгоцсон юм. Тэгэхээр 2 тэг дараалж ороогүй гэдэг тий. Тэгээр ихсэн тоо гэж байхгүй тий. Нөгөө энэ оронтой гэсэн учраас аваачаад баахан 0 явж байгаа л ганцхан 1 гэснээр энэ чинь урдаа n-ээс нэг ширхэг тэгтэй тэгээд 0.1 гэдэг тоо шүү дээ гэж хэлж болохгүй юм байна. Тэгээл хязгаарлалтууд нь болохоор Кан 2-оос 10-ын хооронд 2-оос 10 дотор юм байна хөөе. 2-оос хамгийн дээд нь 10-ын тооллын систем гэж өгөх юм байна. Тэгээд n нь 2-оос их буюу тэнцүү дээд хязгаар нь яач юм байхгүй. Дээд хязгаар нь ардталтай юм байна. N дээр нэмэх нь Кан 4-оос 18-ын хооронд оо. Тэгэхээр яг n-ийн дээд хязгаар байхгүйсэн шүү дээ. N 2-оос их буюу тэнцүү тэгэл болоо гэхээр дээшгээ бүр амар хязгааргүй хүртэл явах юм уу гэхээр арай тийм биш. Ягаад тэгэхээр ардталт нь n дээр нэмэх нь k гэдэг нийлбэр бол 4-өөс 18-ын хооронд байна л гэсэн юм байна. Тэгэхээр бид нар k бол 10-аас хэтрэхгүй гэж мэдж байгаа. Тэгэхээр яг нь k одоо юу гэдэг нь n-ийн дээд хязгаарыг гаргахын тулд энэ нэг n дээр нэмэх нь k 4-өөс их үед n дээр нэмэх нь k 4-өөс их үед тэнцүү гэдгээс n-ийн доод хязгаар гарч юм хаашаа. n дээр нэмэх нь k 18-аас бага үе тэнцүү гэдэг тэнцэтгэл бишээс бид нар яах нь k одоо хамгийн багадаа k чинь 2 байна гэж үзээд хасаа хийчих юм бол n нь ер нь бол нэг 16-аас хэтрэхгүй байх гэсэн үг. 16-аас олон оронтой юм байхгүй байх гэсэн үг. За тийм 16. Тэгэхээр яг k нь 2 байгаад n 16 байвал тэр чи юу гэсэн үг 2-ын тооллын системд 16 оронтой бүх тоонуудаас 2 тэг дараалж ороогүй тоон хэд байх юм шиг. 2.16 зэрэг гэдэг чинь үеэр нь гайгүй юм шүү дээ. Энэ баг шууд brute force-д бодож гарч юм шиг. За ийм ээ. Тэгээ жишээн дээр нь болохоор энэ доор дэлтэй юмнууд арайч код бичээг байна. За өнгөрөөснүүд байдаг шүү. Тэгэхээр жишээ код энэ жишээ өгдлийг харж байгаад нэг жоохон юу байгуулад үзье тий. Жишээ нь 2 эхлээд энэ байгаа юм байна. 2 оронтой тэгээ 10-ын тооллын системд хэдэн тоо байдаг вэ? Ачаад цэжээр болчихвол үү? Ори. 10-ын тооллын систем бидний мэддэг систем тий 10 хуруутай амтад. Тэгээд яг уу 10-ын тооллын системд 2 оронтой тоо ер нь 2 оронтой тоо хэд байд юм бэ? Яг тийм л жишээ шүү дээ тий. 2 оронтой бөгөөд 2 тэг дараалж ороогүй гэхээр чинь 2 тэг дараалж орохын тулд 2 орн хоёулаа тэг байх болчиход байна шүү дээ тий. Тэгэхээр уусаа тийм 2 тэг гэсэн тоо байхгүй гэсэн шүү дээ. Тэг гэдэг тоо бол ерөөс ганцхан тэгээрэл байна. Тэгэхээр
манай хоёр оронтой руу орохгүй. Тэгэхээр энэ оролт бол хоёр оронтой 10-ын тооллын системд байгаа бүх тоонууд тэгээд дараалж 2-ыг ороогүй гэдэг нь бол баг хэрэггүй болчихж байгаа. Тэгэхээр 10-ын тооллын системд хоёр оронтойдоо хэд байдаг вэ? 89. 89 нарай нэг дутчихлаа тий. Энэ дээр бол ирэл хэцсэн юм байна. Тэгэхээр яг 10-аас эхлээд явна шүү дээ тий. 10-аас 10, 11, 12 гэж явж байгаа 99 хүртэл явна. 99-өөс 9-ийг хасаачих уу. Эхний 9 бол байхгүй шүү дээ тий. 99-өөс 9-ийг хасаад тэгэл 90 болчихно гэсэн. Энэ бол их амархан л өгдөл өгчлөлтэй. Зүгээр одоо тэр 3 оронтой ч юм уу гээл явбал жоох хэцүү болох ба. За өгүүлбэр нь нэг иймэрхүү 3 оронтой гэвэл бас 90 болчихно гэж үү? 900 болчихно гэж үү? 100-аас 900. Яг 3 оронтой бүх тоо гэвэл тийм болчихно. Зүгээр 3 оронтой дээр одоо манай нөгөө нөхцөл үйлчлээд эхлэх байхгүй. 3 оронтой тооны дотроос 2-0 дараалж ороогүй гэхээр нөгөө 100, 200, 300, 400 гэдэг 9 шиг таасчихна. 900 хүртэл те. 9-ийг хасчихна. Тэгэхээр 999-өөс 99-ийг хасаад яг 2 оронтой 905 байлаа шүү дээ. 3 оронтой 905 байгаа юм байна шүү дээ тий. 3 оронтой 905 тий. 3 оронтой 905-ноос тэр нэг 2 шишигтийг дараалаад орсон 9-ийг хасчихаар нэг 891 гэсэн тоол гарах хэрэгтэй байна л да. Тий. Тэгээд 3 дээр бол нэг тиймэрхүү. Тэгэхээр нэг амарханч томьёож гарчихаар юм шиг тий. Гэхдээ 4 оронтой гэдээ эхлүүлж байгаа хэцүү болно. Яа тэгэхээр 4 оронтой тоо байхад 4 оронгийн чинь энэ тэнд нөгөө нэг 2-0 орчих магадлал ихтэй болоо явчих штэ. Энэ одоо ямар сайн юм. Одоо ингэ гэсэн 4 оронтой зүйлж энэ ингэ багс дүү юм сайн. За ингэ тоогоо цифрын салгаж өгч гэдэг штэ. Столайт. За үгүй. 4 оронтой тоо жишээ нь ерөөс бүтнээр дэвчжээ тий. 4 оронтой тоо гэж одоо жишээ нэг иймэрхүү тоо байна гэсэн үг шүү дээ тий. Гэтэл нөгөө 0 мөн дунд нь ингэ явж иж магадгүй. Эсвэл ингэ явж иж магадгүй тий. Хоёр дараалсан 0 ороогүй тоонуудын тоог бол гэдэг байгаа шүү дээ тий. Хэд байх вэ гэдэг. Тэгэхээр иймэрхүү тоонуудыг хасч хайнаа гэсэн. Тэгэхээр хоёр дараалсан 0 хаана орж болох вэ гэх ингээл яах юм аашин тийм болчиход байгаа байхгүй. 4 оронтой бүх тоо гэдэг чинь сая нэг тийм томьёогоор болтчихно л да. Ер нь бол 2 оронтой бүх тоо 90 байна, 3 оронтой бүх тоо 900 байна, 4 оронтой бүх тоо 9000 байна гэд эднэр бол гарчихна. 5 оронтой энэ бүх тоо гэдэг нь зүгээр бүх тооноос одоо нөгөө нэг юугаа хасгал байна л та. Нөгөө 2 шиг 0 дараалаад орцсон тоонуудынхаа тоог л хасах байна. Бүх тооны тоо. Баахан тоо болчихлоо шүү. Бүх тооны тоо. За тэд оронтой. Оронгийн тооны. Орон нь 2 оронтой юм тийшээ тоонд ингээ бүх тоонууд бол байна. Тэрэн дотроос энэ нэг 2 шиг тэг дараалж орсныг нь хасна гэдэг л аюултай ажил боллоо л доо. Яг тэгэхээр тэр чинь их тийм юу энэ жоо их нэг ч тийм юу та хэцүү. Нөгөө 2-0 энэ тэнд яваад байдаг. Одоо жишээ нь 5 оронтой за 6 оронтой тоо байлаа гэхэд нөгөө 0 нь ингээ явж иж болох юм. 1 гэчээд 0 гэчээд дахиад нэг өөр ямар ч тоо байдаг. Тэгээ 5 гэж байсан дахиад 0 гэдэг. Энийг ч гэсэн болохгүй л гэж үзсэн л дээ. Тэгээ хоёр дараас нь тэг орохгүй гэсэн юм чи хоёр дараас нь тэг нэг ч байж болохгүй гэсэн чинь нөгөөх нь бүр 2 удаа яхад. Тэгэхээр ингээд бүгдийн тоолоод хасна гэхээр тийм томьёо гаргахад жоох хэцүү юм байна. Нөгөө санал асуулт өгдөд байгаа лөө. За тийм ийм бодлого нөгөө тэгэхээр яг энийг одоо нөгөө нэг манайхнаар бол юугаар динамикаар бодох хэрэгтэй гэдэг юм аа. Динамик хандлага хэрэглээд тийм алгоритм зохионо гэдэг байна. За алгоритмын тусдаа